Өчигдөр минь зөв билгийн тулаан нэвтрүүлэг маань эхэлж байна. Манай нэвтрүүлгийн оролцогчдыг чадвартай чадваргүйг нь сорж үзэхийн тулд бид бүхэн олон улсад хүлээмжшигдсэн олон аргачлалаар сорж үзэж байгаа. Өнөөдрийн хувьд бид бүхэн оролцогчдоосоо Юр улсын учир хөтөлбөрийн үйл явдлын тар мэдээллийг хүлээж авах болно. Ингээд зөв билгийн тулаан нэвтрүүлгийн 8 дахь суурилын ээлж талрыг хүлээн авч үзсэн нь. 1985 оны 10 дугаар сарын 2-ноос 3-нд шилжих шөнө Дархан хотод нэгэн хүн амны онц ноцтой хэрэг гарчээ. Энэ бол Монголд гарсан онц ноцтой хэрэгүүдийн нэг бөгөөд улс төрийн аллах байсан юм. Монгол Ардын хувьсгал намын улс төрийн төвчөөний гишүүн асан төр нийгмийн зүтгэлтэн Дармын төмөр очрын бусдын гарт амиа алдсан хэргийн алуурчин нь одоо хүртэл олдоогүй байгаа билээ. Энэхүү хэрэг улс төрийн аллах байсан уу? Гадны улсын явуулга байсан уу? Эсвэл өөрийн иргэнийг устгасан социалист төрийн явуулга байсан уу? Өндөр настай хүнийг юуны тулд устгах болов? Энэ бүгд одоо хүртэл онцлог хэвээр. Хэрэг гарснаас 2 хоногийн дараа тус байрны оршин суугч нэгэн настай эмэгтэй төмөр очрын гэрийн салхивч нь 2 өдрийн турш нээлттэй байгааг ажиглаад сэрэн үед салхивч нь нээлттэй байгаа нь сэжигтэй санагдсан тул Дархан хотын цагдаагийн хилтэст дуудлага өгсөн байна. Энэ дуудлагын дагуу цагдаагийн төлөөлөгч ирж хаалгыг төгшөхөд тайлахгүй байсан тул хажуу айлын тагтаар нь дамжин гэрд нь оржээ. Ингээд төмөр очрыг томорооны шалан дээрээ толгойн тус газраа их хэмжээний цус алдаж нас барсан байдалтайгаар олсон байна. Төмөр очир нь төв хорооны нарийн бичгийн дарга улс төрийн төвчөөний гишүүнээр сонгогдсон ажиллаж байсан бөгөөд 1962 оны 9 дугаар сард болсон Монгол Ардын хувьсгал намын төв хорооны 3 дугаар баг хурлаас түүнийг намын эсрэг ажил явуулга үйлдсэн хэмээн бүх ажил албан тушаалаас нь чөлөөснөөр 23 жил үргэлжилсэн их цөллөг хавчилт хэлмэгдүүлэлтэд өртөж байсан юм. Энэхүү учир битүүлэг аллагыг зөв билгийн тулаан нэвтрүүлгийн оролцогчдоор мэдрүүлэхээр бид бэлдсэн байгаа. Энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор тус хэргийн талаар тус хайлан мэдээлэл цуглуулж, цуврал нийтлэл гаргаж байсан сэтгүүлч Заяавд оролцох болно. Энэ төмөр очрын хэргийг би яагаад сонирхох болсон юм гэхээр би Дархан хотод 10 дугаар анги төгссөн 10 жил. Тэгээд надыг 10 жилд байхад нэг тийм хүн явдаг байсан. Тэгээд тэр Дархны нөгөө Дархан хотын музей гэж. Тэгээд бид нар түүхийн хичээлээр тэр Дархан хотын музейтэй танилцж явхад тэр музейн одоо тайлбарлагч тухайд бас жижүүрч байсан. Тэгээд нэг тийм хүн байлаа. Тэгээд тэр хүн их Дархны тухай, тэр түүхийн тухай, тэнд байгаа үзрүүн тэр зургийн тухай ер нь их манай багштай зам зэрэгцээл ер нь их сони юм ярьсан. Тэгээд тухайд их анзаараагүй. Тэгээд сүүлд нь одоо би сэтгүүлч сурч болсныхаа дараа тэр төмөр очгойг тэнд одоо Дархан хотод ажиллаж байжээ гэж. Тэгээд төмөр очгойг ер нь бол их хэлмэгдсэн хүн. Тэгээд одоо Дарханд байж байгаад нас урсан гэдгийг мэдээд ер нь энэ хэрэг нь юу болсон юм бол гэж энэ тухай сонирхож анхэлж энэ тухай материал цуглуулж эхэлсэн байгаа юм. Нэлээд хэдэн жил болсондоо 3-4 жил явсан олонтой уулзсан хамгийн гол одоо миний уулзсан бол төмөр очгойн өөрийнх нь одоо хөө Эрдэнэлэг улсын хурлын гишүүн байсан. Эрдэнэлэгтэй хэд хэдэн удаа уулзсан. За энэ мөн ажлын энэ хэргийг мөрдөн шалгаж ийсэн, мөрдөн байцааж ийсэн. За мөн тагнуулын одоо тухайд тагнуулын сугмаар энерги шалгаж ийсэн хүмүүс. Тийм хэд хэдэн хүмүүстэй уулзсан юм байна. Тэгээд ер нь энэ хэрэг тэгээд юу болсон юм бэ? Яасан юм бол ингээд тэр нь миний сонирхлыг татсан. Тийм учраас энэ нийтлэлийг бичих юм сэтэл тэндээс эхэлж төрсэн байгаа. Тэгээд нийтлэлээ бичсэн 2013 онд одоо өнөөдөр сонд 3-4 цувралаар гарсан байна. Гарсан. Төмөр очрогоо өөрөө миний одоо дүгнж байгаа төмөр очрогоо өөрөө бас их сонирхолтой хүн, өөрөө ч бас их хувь хүний хувьд бас зөрчилтэй. Тухайлбал төмөр очрогоо бол ер нь халуун их оронч хүн. Дээрээс нь энэ тухайн цаг үетэйгээ нэлээд тийм эсрэг байр суурьтай байдаг. Тухайлбал одоо Оросууд яхаа бид нартай ингэж харилцах хэрэгтэй. Өөрөө зөв бодос мэрэгжлийн зүйл шүү дээ. Тэгээ Оросууд одоо бид нартай хэтэрхий одоо дээрэнгүй харилцаад байгаа юм шүү. Энэ бид нар тусгаар тогтнон улсад одоо биднийг яг өөрсдийнхөө одоо юу гэдэг нэг бүгд нарт улсынхаа хэмжээнд ч юм авч үзэх гээл тийм үү. Бид нарыг тусгаар тогтсон улс гэж үзэхгүй байна. Их хүндэтгэлгүй харилцаж байна. Дээрэнгүй байна. Яхаа Оросын яг адилхан Орос мэрэгчлэлтэй адилхан мэрэгчлэлтэй мэдлэгтэй
Монголын хүн адилхан ажил хийж хаад бид нар ягаад эднээс дотор цалин авдгийг, эдгээр яхаараа илүү цалин аваад байдгийг шудраг байх хэрэгтэй ч гэдэг юм уу. Иймэрхүү байр суурьтай байсан. Нэгдүгээр. Хоёрдугаар гэх бол ингээд энэ материал цуглуулаад бичиж явах явцад төмөр очрогоо өөрөө бас их сонирхолтой. Тэгвэл бид нар ерөөсөө энэ монголчин цаашдаа бие дааж хөгж чадах юм уу юм уу? Тэгвэл ер нь ингэж явж байсан дараа бид нар зөвлөлт улсын одоо 16 дахь одоо нэг республик нэг бүгд нарт улс нь болов яасан гээд тэгээд тухайн одоо өөртөө санаа сэтгэл нэгтэй байх тийм хүмүүстэй нийлээд загтал өччихсэн одоо танай улсад бид нар тусаар тогтнол одоо тусаар улс юу нэг бүгд нарт улс ч болё гэж загтал биччихсэн байдаг байхгүй тийм зөрчилтэй хүн. За энэ бүгдэн зүгээр яах вэ гэхээр хамгийн гол юм нь ягаад төмөр очрогоо энэ бусдад алагдах болов. Тэгээ яагаад энийг манай хууль хяналтын байгууллага энийг өдий олон зөвлөж авт илүүрч тогтоож чадаагүй юм бэ гэдэг асуудал нь гол нь байсан. Түүнээс би тэр хүний улс төрийн байр суурийг эднэр одоо илүүтэй сонирхоогүй л дээ. Чухам яагаад төмөр очрогоог эвгүүтэх болов гэж. Нэгдүгээрт манай нам төрийн удирдах албан тушаалд олон жил ажилласан байсан. Тэгээд тэнд бол нэг хүнийг дахин шүтэх явдлын эсрэгч гэдэг юм уу тэр намын одоо удирдлагын тухайн арга барилтаа таарч тэнцдэггүй тэрийг их шүүмжилдэг тийм байсан. Тэрнээс олж албан тушаалуудаасаа бол өөрөө зайлуулагдсан байдаг. Тэгээд одоо нутаг загдаад дарханд бол амьдарч байсан. Тэгээд төмөр очрогоол өөрөө төв хороонд хэд хэдэн удаа хүсэл тавьсан байдаг. Ер нь одоо олон жил боллоо. Миний би яаж одоо өвдөж нэрүүл мэдчих одоо сайнгүй. Тийм учраас би ер нь хот руу орё гэдэг. Тэгээд энэ дээр одоо намын төв хорооны 85 он болж ирсэн 85 оныхаа нэг бүгд турал дээр атмахгүй бол ер нь бол одоо энэ намын эсрэг гэгдэж энэ намын аппаратнаас зайлуулагдсан энэ хүмүүс одоо буцаад тийм өндийг хандлагатай байна. Жалнаажib бол одоо хэд хэдэн удаа намын хяншил хорооны тухай элдвээр ярьж дайрч давшилж элдв юм бичиж төв хороонд ирсэн. Төмөрчөр бас тиймэрхүү хандлагатай байна. Энэ хүмүүсийг бол бид нар одоо хэзээ ч уулзч болохгүй. Нэгэнт намаас арга хэмжээ авч намаас зайлуулсан учраас уулзч болохгүй гэсэн тийм байр суурьтай байсан юм лээ. Төв хороонд тийм утгатай хүлсэн байдیں۔ Тэгээд тэр бүгд турлаас хойш бол ер нь бол ахаад бүгд турал хурлалт нь утгагүй хурлалт. Гэхдээ энэ бүгд турлаар уур амьсгал бол нэлээд наашаа эргэжсэн тийм ээ. Тэгэхээр энэ хүмүүсийг ер нь цагаатах талын асуудал. Цагаатах дүүмаа гэхэд ядаж одоо тэр цөллөгнөөс нь одоо буулгаад ингээд авчирвал яасан юм бэ гэдэг яриа ер нь тэр төөрөө нэгшүүтээр яригдсан байсан юм байна лээ. Тэгээд авчирх тэр асуудалд яригдчихсэн. Тэгээд тэр төв хорооны бүгд турлалын дараа бол ер нь наашаа орж ирэх нь тодорхой болсон асуудлаар төмөр очрогын гэргийн Нинж Бадургайг одоо хотод дуудсан байдгийг Нинж Бадургайч өөрөө нэг өргөдөл өгсөн тэр өргөдлийг хариу авахар ирсэн тэр Нинж Бадургайд бол ер нь уур амьсгал юм байгаа ер нь цагаатгах эсвэл одоо хүсэлтийн дагуу Улаанбаатарт авчрах тийм асуудал яригдчихсэн. Яригдна гэсэн тийм мэдээлэл байсан юм лээ. Тэгж байхад нь яг эзгүй хойгоор л одоо төмөр очрогоог амнасыг ивгүтгсэн байдیں۔ Тэгээд цагдаа хууль хяналтын байгууллагын төмөр очрогоог бол энэ бол одоо ийм учиртай хүн энэ байдаг гэдгийг мэддэг. Тэгээ энэ одоо явж ирэх явдал биш боллоо гэд ерөөсөө төвөөсөө хүч бүрэлдэхүүн дуудъя гэд тагнуулын байгууллага нааш нь бүх юмдаа мэдэгдээд тэгээд чин 2 3 4 5 төлөө төр чин одоо төвөөс бүрэлдэхүүн очоод тэгээд одоо хаалгуудыг нэгдэж гэрт нарсан байт. Ороход нь бол одоо төмөр очрогоо дагз руугаа хүнд зүйлээр төмөрөө цохиулчихсан. Маш их цус хэмжээний цус алдсан. Төрүүлээ дундчихсан. Тэгээд одоо тэр цус одоо тэр асгалсан их цус хатсан, цогцсон нэлээд тийм одоо хөөсөн, муудсан байдалтай байхыг батад байсан гэж байгаа. Тэгэхээр тэр ч одоо 3 4 хоногийн дараа болцсон гэсэн асуудал шүү дээ. Тэгээ цагдаа хяналтын энийг шалгаал ямар ч гэсэн энэ хэрэг бол 10 сарын 2-оос 3 шилжигшин гарсан байна гэж тогтоосон байт юм байна лээ. Хэрийн газарт юу гэдэг нэг хэдэн хүн байсан гэж ер нь бол сүүлд нь би яг энэ хэргийг гардаж мөрдсөн одоо мөрдөн байцаагчтай уулзсан.
одоо бас л 20 жилийн дараа гэсэн үг шүү дээ. Тэр хүн одоо ч амцрын байна. Гэхдээ энэ тухай бол нэгд одоо эцэслэн шийдвэрлэгдээгүй гэмт хэрэг толбогдогч нь тогтоогдоогүй учраас тэр бол нөгөө хуулийнхаа дагуу өөрөө бүх юм нэг дэлгэнгүй яриад идэг юм лээ. Гэхдээ бол тэр мөрдөн байцаагч авсан над өгсөн мэдээлэлээр бол хэргийн газрын үйлчлэгийг бол маш чамбаа хийсэн гэдэг. Маш чамбаа хийсэн. Тэгээ хэргийн газар дээр бол 3 хүн байсан тодорхой байна. 3 ширээ тавьсан 3 сандал, ширээн дээр бол 3 стакан байна. Тэр үед нөгөө дарханд байсан одоо орос мэрэгчлүүдийн хийж уудаг тэр самогон гэдэг одоо тийм 20 литрийн баллонтой тийм арх. Гэхдээ тэр мэдээж 20 литр гэсэн үг биш. Зөв тийм архины тийм баллоны явалд бол тэр тийм самгон гэдэг арх байна. Эндээс уусан тодорхой байна. Тэр ширээн дээр байгаа стакануудаас бол нэг нь бол төмөр очгоо уужсэн гарцаагүй. Яг л тэр ширээн стаканыг одоо стакан дээрээс төмөр очгоо гарын хээ бол олон гарын хээ илрүүлээд. Нөгөө хоёр стакан дээр нь бол гарын хээ нэгнээс нь илрүүлсэн, нөгөөх нь бол одоо ямар ч гарын хээгүү ингээд бүр цэвэрлсэн гэсэн үг. Зориудаас цэвэрлсэн тийм стакан байсан байна. Нөгөө тэр олдсон хоёр дахь скандалаас олдсон гарын хээ бол одоо цагдаа тагнуулын байг болоод байгаа гэмт хэрэгтнүүдийн одоо гарын хээний тохирохгүй фонд байхгүй нэ гэсэн. Тэгэхээр зэрэг тийм ямарсан нэг тэмрийг гэмт хэрэгтэн тэр сэжиг бүхий хүн оролцсон гэдэг нь боломжгүй болсон л гэсэн үг л дээ. Тийм л юм байсан юм байна лээ. Дээрэс нь төмөр очгоо хөөрг алдагдсан байдаг байхгүй юу. Тэгээд гэр бүлийнхний авчраад тэгээ одоо та бүгд эд зүйдээ бүртгэж үз танахаас юу алдагдсан байна? Үнтэй зүйл алдагдчих юу? Магадгүй энийг одоо шунхаан зорилгоор хийсэн байж магадгүй шүү дээ тийм ээ. Гэтэл бол ерөөсөө энэ жудургай одоо бүх юм бүртгэж үзээд юм бүгд одоо байна гэсэн. Тэгээ цагдаагийнхан ч үдсэн тэнд бол одоо хэрвээ тэр шунхаан зорилгоор эрдэнэ зорилгоор энэ хэргийг үлдсэн гэвэл тэднийхээс одоо хүн үнд хүрчээр тийм хуучны олон эд зүйл байсан гэдэг. Тэр болгон бол бүгд байж исэн. Тэн дээр яг өдөр тутамдаа барьдаг нэг хөөрг нь одоо алга байна гэж. Тэр хөөргийг бол сүүлд нь цагдаа тагнуулын байгууллагын олсон байдаг байхгүй. Мэдээж хэрэг төв гарсны дараа ялангуяа төрийн өндөр албан тушаал хасж исэн хүмүүсийн амьнаас алдсны дараа бол янз бүрийн яриа гардаг. Тэр ярианы нэг тийм сонирхолтой яриа гэдэг нь бол тэр тухай тагнуулын байгууллагад ажиллаж исэн тэр нэг хэргийг одоо сайтыгаа тушаалаар шалгаж исэн тэр хүний өгүүлснээр бол тэр өөртөө хамт тэр хэрэг дээр очисон орос хүн бол тэр хэргийн байдалтай бүх юмтай танилцаад энэ бол юу вэ? Манайхны хийсэн би юу? Оросын одоо аялал хамгаалах гэсэн шүү дээ. Энэ бол манайхны хийсэн хэрэг биш нөө. Манайхны арга барил биш. Танайхны л хийсэн хэрэг. Явж танаа энэ наад хэргийг чинь их үүсвэр одоо санаа сэтэл гэдэг юм уу? Асуудал нь бол энэ танаа тэр төрийн ордныг заасан гэдэг. Танаа энэ саарл башинтаал холбоотой л асуудал байна лээ шүү гэж манай хүн тэр малтмусаар хэлсэн гэж ярьсан байдгийг. Тэгэхээр магадгүй энд одоо манай тухайн үеийн эрх мэдлэлтнүүд юм уу эсвэл одоо тэр тусгай албаныхан ч юм уу оролцсон байхыг үгүйсэхгүй л дээ. Гэхдээ энийг одоо хинч батлаагүй. Ягаад одоо энэ хэрэг тухайн үед бол хэргийн газрын үйлчлэгийг маш чамбаа хийсэн. Тухайд манай хууль цагдаа хяналтын байгууллагын их хэргийг чамбаа шалгадаг, энэ багтаа хэргийг илрүүлчихдэг. Тийм л байсан үе. Тийм чанга байсан үе. Тэгээд ягаад илрүүлж чадаагүй гэдэг юм байдаг. Тэгээд энэ хэргийг ер нь их зохион байгуулалттай гэдэг нь харагддаг байхгүй юу? Тэгээд ягаад харагддаг вэ гэхээр би энийг ингээ бичиж явж хахад сонирн байдаг шүү дээ. Гэр нь эхнэр нь одоо хот руу дуудагдаа явчихсан тийм үү? Улаанбаатар руу дуудагдаа явцсан. Хүүн намрын ажилд явцсан. Тэгээд төмөрчгөө гэртээ ганцаараа дархны нийгмийн аюулаас хамгаалах хэлтсийн дарган солигдчихсон. Ажил аваад өнгөж хэд чонж байдаг лөө. Цагдаагийн дарга нь бас Сэлэнг аймаг руу ч үлээ томилтоор явчихсан. Яг одоо энэ гүйцэтгэх ажлын буюу энэ чухал хэргийнхэн хэлтсийн дарга нь бас эзгүй байдаг. Ингээд бүх юм нь эзгүй. Тэр хуульдаа жинхэнэ мэрэгжлийн үйл ажиллагаар хангаж явах хэвээр тэр ажилтнууд нь бүгд эзгүй. Тийм үед л яг энэ хэргийг тэр юугийн тааруулж энэ хэргийг үлдсэн байт юм байлээ. Гарсан байдг юм байна лээ. Тэгэхээр энэ санаатаа зоригтой юу эсвэл бүх юм тэгээ таарч уу
гэдгийг бас л бодох ёстой л нэг асуудал баг. Тэгээ энийг яваанда цаашдаа тэгээд энэ манай одоо тэр хэрэг нь одоо нууцлалын нууцлалаасаа энэ юмнасаа гараад тэгсний дараа энэ дээр хэрвээ одоо арга гэрийнхэнд хохирлгомжл гаргаад тэгээд ингээд үсэх юм бол энэ хэргийн явдал бол нэлээд тийм тодорхой болох байх энэ мэтчлийн асуудлуудыг судлах байлгүй дээ. Шалгах байлгүй дээ л гэсэн. Тэгж л бодсон. Нэвтрүүлгийн багийнхан төмөр очрагсны зургийг дугтуйд хийж бэлдсэн байгаа. Оролцогчдод дугтуйны гаднаас ямар хүний зураг байгаа талаар мэдээллийг өгөх ёстой. Харин зураг авалтын хажууранд хөндлөнгийн ажиглагчаар баясгалан дэлгэцээр хянж оролцогчдыг үнэлэх болно. Даалгавар гүйцэтгэх эхний оролцогч Юмжуу дарааринуудад даалгавар гүйцэтгэхдээ өөрийн зан үйлд ашигладаг ариун усыг авчирчээ. Энд юу харагдаж байна? Маш их тийм газар шороо маш их шороо унартаж байна. Тийм юу байна? Зэврүүн бүх модны навч ингээд унтсан, газар дэлхий ингээд өнгөө өрчлөөд хүүтэн болж байгаа. Тэгээ тэнцэн тийм чулуу харагдаж байгаа хгүй юу? Шарил дөнгөж цас орцсон үе ч юм уу. Яг үдээд гэсэн үг. Тийм хүний шарил харагдчих. Хэрэг явдал түүний дүрслэн хэлж буй улиралд буюу 10 сард болсон. Ийм шөвгөр цараатай. Энд дээр юм бондгор хацар жоохон бондооцсон. Хацар бондгор шөвгөр тэгээд ингээ баг зэрэгээ үрчлээтэй. Дунд иргэм насны эрэгтэй хүн. Царайг нь яг дүрслээд байгаа юм шүү. Яг хэлж шүү. Маш их ингээд ийм сандарсан. Юу яахад байгаа байхгүй юу? Яа ингээд мэдээлэл авъя гэхээр энэ хүн ингээд байхгүй хэрнээ одоо ингээд энэ хүнээс зөвхөн ясал үлдсэн байна. Шарлаас зөвхөн ясн үлдсэн гэдэг нь энэ хэрэг явдалд олон жилийн өмнө болсон гэдгийг мэдэрч байгаа бололтой. Тэгсэн хэрнээ сэтгэл нь маш их тийм зовоортой ямар нэг юм ингээд зовоод шаналаад хүнээс одоо юу гуйгаад сүнс нь юусоо явж өгөхгүй. Яг энэ дээр болохоор байгаад би махбод нь бол байхгүй. Маш их тийм тарчилж зовж өгсөн юм байна. Маш их харамсал харагдаж байна. Маш их харамсал. Тэгээ хоёрын тоо гарч ирээд байгаа байхгүй юу? Хоёр гэсэн тоотой юм. Харамсал хүнээс тийм аим гуйсан, аим нэгсэн хүний гарт өнгөрсөн юм байна. Хүний гарт. Бусдад хорлогдож. Эмэгтэй хүн харагдаж байна. Тэр ихнэртэй тэрэндээ маш их тийм одоо зовлон шаналл тийм зүйл авчирсан байна. Маш их зовлон шанал. Сэтгэлийг ингээд тайтгаруулах гээд амиа тэгж би өөрөө одоо ингэж эгүүтгээгүй надаас болоогүй тэр юм зөвхөн хүний гарт ингэсэн шүү. Эхнэрээс л маш их тийм одоо уучлалт маш их тийм хэрийнхаа сэтгэлийг тайвтруулахыг айгүй хүсэж байгаа юм байна. Энэ хүн одоо гэр бүлийн маргаанаас ч юм уу болсон байх тийм одоо болсон болж тасмах маталтай байна. Энэ хүн хараа ингээд яг тэр өнгөрөхөөсөө бараг тэрээс одоо өөрөө тийм уучлал одоо хүсээд байна гэж хэллээ шүү дээ. Зэрэг одоо эхнэрийг тийм их зоод хүн байсан юм болов. Энэ хүн ингээд сүүлийн яг өнгөрөхөөсөө жил гаруй юм одоо жоохон өөрөө жоохон арх тэгж хэтрүүл жоохон хэргэлдэг байсан байна. Тэгээд тэрэндээ ч юм уу тэр нь уур бухимдлуулж гэр бүлтэн жоохон маргаан үүсгэж авчирдаг байсан байна. Хоорондоо жоохон маргаалдах. Тэгээд энэ хүн өөр айгүйх тийм хүн байгаа байхгүй юу? Зүрүүд юм уу одоо нэг тийм яг өөрийнхоороо одоо миний зөв би ингэсэн би тэгсэн гэдэг одоо тэр өхөлт хөргөх шалтгаан нь хүртэл яг тэр зантаа нь холбоотой. Би байсан, би яах ёстой гэдэг одоо яг тийм л цан харагдаад өөрт нь. Тийм ээ. Ямар очир бол өөрийн үзэл бодолдоо үнэнч хатуу байр суурьтай нэгэн байсан. Энэ ч өөрийг нь олон 10 жилээр хэлмэгдүүлэх, цаашлаад амнасаа алдахад нь хүргэсэн байх нь гар цаагүй. Энэ хүн юу хийдэг байсан бол гэсэн тийм бид нарт илүүх чадвал. За байр суурийн хувьд аваад үзээд энэ хүн болохоор
яг тийм сүүлийн үед бол тийм тогтсон одоо нэг хүн чинь нэг амьдрал нэг тогтчихдээ шүү дээ. Одоо энэ ажлаа ингээ хийгээд ингээд тийм юм хүртэл ажил төрлөмж хүртэл доошоо нэлээд доошлсон байна. Тэмээ төрийн өндөр албан тушаалаас цөлөгдөж 23 жилийн хугацаанд олон төрлийн ажил албанд очиж байсан. Энэ хараа гинти нэг өдрийн юм явдал бол биш байна. Өмнө маргалдчихсэн тийм ойр байдаг тийм хүн байгаа байхгүй юу? Гэхдээ бүр тийм ойр биш. 2-3 удаач ингэж нэг юм гээд юм яриад ингээд хөөрөлдөөд уулзчихсан хүн байгаа байхгүй юу? Бас ард нэг эмэгтэй хүн байна. Хэргийн газраас талигачаас гадна 2 хүн байсан гэдэг нь хэргийн үзлэгээр нотлогдсон. Энэ хэрэг нь тэгээд ерөөсө хэргийнх нь явцсан ерөөсө цаашаа яваагүй. Тэгээд ингээд хаагдаад ямар нэгэн тэр хүн шийтгэлээ огт хүлээгээгүй байна. Тэгэл одоо яг ингээд би ингээд яг байхаар ингээд амар төгшөртэй байгаа байхгүй ингээд яг ингээд юм салгалсан чичирсэн. Надаа яг тэр нь айгүйх мэддэгтэй тийм бүр ингээд салгалсан чичирсэн. Одоо юусандаа ярьж болохгүй юм чим шиг. Тэгээ эхнэрийгээ бол энэ хэрэгтэй нэх орооцолтуулахыг хүсэхгүй байна. Эхнэр нь бол юу байгаа яагаад цаашаа ухахыг ойлгох гээд байгаа юм нэ. Эхнэрд нь бол ингээд ийм гадарлаж байгаа үйл явц бол байна. Оролцогч өмжөө зургийн эзнийг зөв дүрсэлснээс гадна хэрэг явдлын талаар өгсөн мэдээллүүд нь бодит байдалтай яв цав таарч байлаа. Над бол нэг тийм нэмж хэдээд тах юм алгалгаа. Хүмүүс одоо юу мэдэрч байгаа. Өөрт нь одоо ямар мэдэрх үсэрхүүд хурж байгаа. Тэгээд тийм учраас би энэ үеигөө мэдрэхгүй болохоос нэг хахтар одоо нэмжүүлэх байгаа юм алга. Зүгээр яг болсон үйл явдалтай холбоотойгоор бол зарим нэг зүйлдээ бол таарч төрж байгаа юм байна л да. Шинэ юу таарч байгаа юм? Тухайлбал тэр хүн одоо тарчилсан ч гэдэг юм уу тийм ээ. Гэсэн тийм одоо тухайлбал энэ тийм цаад болсон асуудал дээр бол тийм нэг бас байдаг. Тэгэлэн тийм юу яасан? Шууд одоо нэг тэр нассан шалтгаан бол нэлээд тийм хүнд. Тийм учраас энэ бас тийм тарчилж нас орсон байх магадaltaй гэж одоо ярьж байна. Тэгээд тэрэн дээр бас үйл явдал дарцуулах юм бол тийм үндэслэл байгаа. Гэтэ бас нэг сони юм яриад л дээ зүгээр эмхтэй хүн гэдэг байгаа тийм. Тэр эмхтэй хүн бас байсан гэж. Тэгээд зэрэг яг одоо нэг материал одоо танилцаад ингээд үзээд судлаад явж байхдаа л тийм байдаг. Тийм асуудал байдаг. Эмхтэй хүн байсан. Тийм. Тэрийг одоо хэд хэдэн гэрч бол баталсан байдаг. Энэ асуудалтай бол тийм эмхтэй хүн байна. Юу нь бол гурлаа байсан баг. 3 хүн байсан. Өөртөө нийлээд гэсэн. Өөртөө нийлээд. Өөрөөс нь гадна 2 хүн байсан гэдэг. Тэр 2 хүний нэг нь бол эмэгтэй хүн байсан байх магадaltaй. Яг бол тэрийг үүдэн тэр өдрөөч тэр өдрийн өмнө ч одоо эмэгтэйтэй тавьж яхад нь одоо харсан 2-3 хүн гэрч байдаг байхгүй. Тэгэхээр танд хүн. Тийм. Танд хүн бай тарахад шүү дээ. Тийм танд хүн. Тэгээд тэр нь бол тэр төлбөр Орос эмэгтэй байсан байдаг. Тийм Орос эмэгтэй байсан. Тэр Орос эмэгтэйтэй явж ирсэн нэг хүүхд тарсан байдаг. Дээрээс нь бас нэг автобусанд тэр Орос эмэгтэйтэй явж байхад нь бас харсан тааралцсан байдаг. Даалгавар хүслэх дараагийн оролцогч Бат Зориг тэрээр үйл явдлыг хэрхэн дүрслэх бол нэг л зураг байгаа. За тийм нэг зураг л байна та. Бас нэг эмхтэй өдрөгтэй. Хотдог мис. Далигачиг хутгаар биш тракторын гол төмрөөр зохиж алсан. Хүн далар суусан уу? Тийм байна. Саарлангийн машин харагдаж байна. 1 3 7 9 гэсэн тоотой. 25-аас 35 орчим. Насны залуу хүн. Нас барах үедээ 64 настай байсан. За энэ далигаа явчлаа. Шалуудлаар явчлаа. Тэг гол харагдаад. За хээр хөдөөл болсон үйл явдал юм шүү. Төвний өгсөн мэдээллүүд бодит байдлаас зөрж эхэлсэн тул зураг авалтыг зогсоолоо. Одоо төвтөнд байгаа зургийг мэдрэхээр зураг авалтын талбайд оролцогч Бат Дэлгэр хүрэлцэн ирээд байна. За энэ урлагийн хүн байсан. Урлагийн хүн байна. Урлагийн хүн байсан? Тий. Байсан гэхээр юу гэж болох вэ? Ерөнхийдөө бол энэ өнгөрсөн. За. Тий, өнгөрсөн хүний нэрэг орж ирж байна. Харамсалтай нь оролцогч Бат Дэлгэр зургийн эзнийг урлагийн хүн гэж мэдээллэн буруу өгч эхэллээ. За
нас өдөр гэх юм бол настаа тэр одоо 60 гаруй 70 гаруй юм. Настаа тэр. Урлагийн хөлөөр одоо яадаг юм байсан? Урлагийн хүн гэхээр ерөөхдөө бол их тийм юм ярьж дуулдаг, бүжгэлдэг, тайзан дээр их л тэгж гарч одоо хүмүүсийн өмнө гарч ингэж юм хүн хэлдэг байсан. Ийм хүн. За. Тий. Соёлын тэргүүний ажилтан гэхээр баг. За. Их тийм мундаг хүн. Олны танил. Тий, олны танил. Өөрөө хараа тань. Тий. За. Ийм хүн. Тий, энерги нь болохоор ерөөхдөө их хүүтэн орж ирж байна. Энерги нь их хүүтэн. За өнгөрөөгүй байлаа гэхэд би энэ их амар өгддөг. Нилээн өгдөж байгаа. За зүгээр надад нэмэлт асуулт байна л да. Энэ хүн өнгөрсөн гэж байна шүү дээ, тийм. Ямар шалтгааны яаж өнгөрсөн бол тийм одоо яах вэ? Өвчнөр ч юм уу орж одоо. Өвчин гэхээсээ илүү амар нь сонин тийм энерги орж ирээд байна л да. Өвчин гэхээсээ илүү зөв гинти ямар. Гинти юм болж байгаа. Тэр бид рүү болох. Одоо юу юм бэ? Зүг гоё ирүүл гэж байгаа гин цус харах ч юм уу те. Гинти нэг тийм зурд нэг тийм. Цус харах ч зүг тийм. Тийм болчихсон. Зүг гэж байгаа. Оролцогч маань өөр хүний мэдээллийг мэдэрсэн бололт тунд шаа мэдээллүүдийг өгөөд зураг авалтын талбайг орхиж явлаа. Даалгавар гүйцэтгэх ээлжид оролцогч оюун чимэг. Энэ хар өнгийн хувцтай. Энэгээр юм саарл өнгийн, энэгээр зангатай. 50-55 насны эрэгтэй хүн байна. Тийм битүү газар битүү. Тэгээ хойно юм хүрэн өнгийн юм уу хойдолт нь тийм номын 50-өр гэхээр 50-өр биш. Тэгэхээр номын 50-өр. Хүрэн тийм ширээ. Гэртээ өнгөрсөн. Битүү тийм байшин ч юм арцгаар гэсэн мөртлөө номын 50 хүрэн өнг юм уу цайвар өнгийн тийм гэрт юм байгаад. Тэг бор ушаарал өнгийн юм орж ирж байна. Тийм л мэдээлэл орж ирж байна. За. Босон. Оролцогч оюун чимэг эрэгтэй хүн нас барсан байна гэдгээс өөр дөрвтэй мэдээллийг өгч чадсангүй. Одоо оролцогч дашням хэргийн талаар мэдээллийг хэрхэн өгөхийг хамт дан сонирхцгоё. Энэ дотор хүний яг бие тал гэх юм уу айгүй их тийм халуун дулаа энерги гарсан хэрнээ нэг цаанаа нэг тийм бүхэл юмыг энэ дотор юм хадгалж айгүй их тийм юм их бодоод байгаа юм уу эсвэл өөрөөс нь айгүй ихэнд яг эмийг үзэхэд л айгүй их тийм баяр баясгалтай юм мэдрэгдэж авч ирж байгаа. Тэгсэн хэрнээ тэр цаагаараа бас нэг тийм жоохон юмыг юм битүү юм хадгалах юм байдалтай айгүй тийм битүү юм хөөнгөтэй юм уу иймэрхүү айгүй тийм хөнгө тал юм айгүй их тийм мэдрэгдэж орж ирж байгаа. Хөнгө талыг зүйж болох юм. Одоо нэг хүн хам мав хөөгөл нэг бүр ингээд пинцэгээл нэг амар ингээд болдсон шүү дээ. Тиймэрхүү тал юм айгүй их тийм нөлөөлж их харагдаж байгаа. Уг нь энэ дотор айгүй их тийм гэрэл гэгээтэй баяр баясгалтай бүх тийм сайхан зүйл юм байсан юм. Тэгсээр өөрт айгүй тийм нэг сонин юм зөөр тал юм хүмүүс бол дотор нэг юм дотор юм тавьчихсан нэг юм зүйл юм айгүй их мэдрэгч орж ирээд байгаа. Төмөрөчрөн 23 жилийн туршид мөрдөг хавчлага дарамтанд байсан болохоор дотроо багтарч сэтгэлээ нээж өөрлөхийг хүсдэг байсан ч байхыг үгүйсгэхгүй. Тэгээ энэ хүнээс гадна нэг юм тайрамлын жижигхэн өстэй нэг юм нүдний шилзүүц ихч энэ хүнд одоо энэ яг энэ хүн юм эсвэл туслах гээд байгаа юм уу нэг хүн ингээл байнга л нэг юм айгүйх тийм юм яриа тийм байнга юм яриа хийж байгаа тийм айгүйхээс юм мэдгдэл нэг байнга юм хажууд нь дагаж явдаг юм эсвэл нэг хүн ингээл байнга хамт нэг яваад байгаа тийм төрх юм бас айгүй харагч орж ирж байгаа юм. Тэгэл гів хөнт байснаа ингээд сулдаад ингээд толгооноос эхэлж яснаа ингээд доош ингээд сулдаад унаад байгаа юм уу эсвэл нэг тийм айгүйх тийм хүн тийм энэ талаас энэ яг энэ мөрний яг энэ зүүн талын мөрнөөс айгүйх тийм зохилттой зүйл юм бас айгүйх тийм мэдэрч ордог зөх яг энэ зохилт юм эсвэл айгүйх энэ зүүн талын мөр айгүйх хүндрэх тал юм бас орж ирээд яг энэ хүнтэй яг энэ хүн тэр мөр тал юм асуудал тийм их бас ерхийдөө нөгөө гэрлэн бүрх өвч тийм бүх тийм юм өөрийнх нь дотор бодол санаа гэдэг юм зүйлийнх нь айгүйх тийм гэгээлэг бодол нь айгүйх тийм айгүйх хүчтэй тийм айгүйх хүчтэй энергитэй тийм айгүйх юм мэдрэгч орж ирж байна. Эрэгтэй нэмэгтэй дотор дугаарны зураг.
Яг түрүүнд миний анх үзэгт бол эрэгтэй хүн гэж бууж орж ирсэн. Тэгээд нөгөө хажуу талаас нь давхар тийм нэг эмэгтэй хүн харж байгаа болохоор эрэгтэй эмэгтэй хоёр хүний яг тийм хоёр юу хардаа техникийн энергинууд яг эрэгтэй талын тийм юм бүх тийм зохиолдод орж ирсэн баг. Зохиолдод орж ирээд эмэгтэй талын энерги бас одоо бас зохиж орж ирээд байгаа юм. Нэг бол эрэгтэй гэж яриад, нэг бол эмэгтэй гэж яриад. Энэ баг таагаа явчлаа. Тэгэл юм гар нь ингээд байгаа юм уу? Эсвэл нэг тийм айцтай байгаад байгаа юм уу? Эсвэл тийм айцын юм эсвэл нэг юм гай гарных нь яг энэ хэсэг ингээд нэг гараа ингэж барьчаад байгаа юм. Эсвэл нэг иймэрхүү зүр чичгнээтэй тал юм айгүйх надад орж ирж байгаа байхгүй. Гар нь тийм мэдээллийн тал юм бол айгүйх тийм чичгэнсэн талын тийм айгүйх орж ирж байгаа. Орилсон тийм орилоод байгаа тийм юм айгүйх сонсогддог. Би яагаад тийм орилоод байгаа юм бол эсвэл өөрөө их бактериад байдаг юм бол эсвэл амар тийм орилоод байгаа юм эсвэл тийм нэг юм хилээд идэм болов. Сая яг эрэгтэй юм гэдгийг бас эцлэн хэлсэнгүй шүү дээ. Эрэгтэй гэдэг. Түрүүнд эрэгтэй талын айгүйх юм орж одоо болохоор энэ дээр эмэгтэй талын энерги нь бүр ингэ зохиж орж байгаа эмэгтэй гэж. Тий, би эмэгтэй гэж үзье. Айгүйх сүүлдний жоо эмэгтэй талын айгүй энерги нь айгүйх тийм. Эрэгтэй ягаад ч харагдчихсан. Одоо болохоор эмэгтэй үзье. Эмэгтэй гарч орсон юм айгүй. Насыг хэлж өгч болох уу? Дээр насны өмнө байгаа юм лоо. Би энерги айгүйх энэ хүчтэй зохиж учраас би нэг 36 7 өөрийнхөө тэр хавцаа нийлэх хүн байх гэж би өөрөө тотч айгүйх тийм энерги тий залуу хүний энерги айгүйх зохиж орж ирсэн тиймэрхүү айгүйх харж орж ирж байгаа юм. Оролцогч дашнам мэдээллийг зөвөгч байсан ч сүүлдэн мэдээлэл нь төөрсөн бололтой дугтуйнд эмэгтэй хүний зураг байгаа гэж мэдээлэл дашаа өгсөн юм. Би бас тэгж удаад байдаг. Мэдээж одоо юу гэдэг Францаас Нотрдамус эсвэл Балгаас Вангач гэдэг юм те ийм одоо дэлхийн хэмжээний тэгээд тухайн үед одоо маш их алдартай болж байсан шүтэгч тахигдсан. Дээрээс нь одоо хэдэн жилийн дараах хэрэг ингээд хэлж ийсэн. Тэр нь ингээд өнөөдрийн үнцгээс харахад ер нь хэлж ийсэн юм биш үү, зарим нь нотлогдсон гэл юмнууд байдаг л та. Тэгэхээр зүгээр ингэж одоо үзэж харддаг хүмүүсийг бий юуж болохгүй зэрэг эдгээр магадгүй бидний шиг жирийн хүмүүс биш байдаг баг зарим тий. Их л одоо энэ ертөнц дэлхийд дахнаас чинь дүүрэн л одоо энерги явж байгаа шүү дээ. Тэр их хин хүний одоо мэддүү тэр мэдрэх боломжгүй тэр энергиудыг бид нар одоо хүлээж авч байдаг, боловсруулж байдаг. Тийм учраас тэр бүлгийнхаа нэгтгэхэд одоо ингээд бас хэлж ядг юм болов уу гэж би ойлгож авдээ. Тэгээ саяны оролцогчтой бол нэг айхтаа нэг тойв том хэлсэнгүй. Тэр ерөнхийдөө тийм л хэллээ тийм. Нэгтэй хөнгөчлээ. Тийм. Нэлээд залуу багтай байлаа. Яг гаваад яачих гэсэн бол мэдээлэл өгч чадсан шүү дээ. Тийм. Үйл явдлын талаар мэдээлэл өгөхөөр оролцогч сайхан орж ирлээ. Цагаан өнгийн машин харагдаж байгаа юм. За. Жижиг одоо Прус гэх юм уу, нэг Прима гэх юм уу те. За нэг Алион гэх юм уу, нэг тийм жижиг нэг тийм цагаан өнгийн машин харагдаж байна. Тэгээд насны хувьд нэг 27 орчим. Нэрхтэй хүн жоохон нуруулагдав. 75-аас юм жоохон дэшээ 80 хооронд л хөмсцөг их сайтай тийм нэг залуу. Тий. Машин аяуд нь. Тэгвэл нэг цагаан өнгийн машин харуулаад тийм эрэгтэй нас хилээд байна. За. Тэгээ бас нэг тэр машиныхын номер нь болохоор 2 орсон. 2 4 ч юм уу одоо юу ч юм те. Тийм тэгш тоотой юм байна. За энэ далигаа явчлаа. Тэгээ нэг юм хамгаалдаг хүн байсан гэж болох юм. Хамгаалагч гэдэг. Яг сайн хэлж мэдэхгүй байна. Нэг тийм хамгаалагч юм тийм нэг одоо тэлж жоохон өчр битүүлэг юм болцсон юм да. Юу болсон гэж тохиолдол юу болсон юм бол? Надад юу учирсан тохиолдсон, юу тохиолдсон? Төрд ажилтдаг хүн байж болох л. Энэ ажилтдаг. Төрд ажилтдаг. Төрд ажилтдаг аа. Тий. За. Аваарч. Аваараа. Исламтай шиг. Тийм ээ, нас бол байсан л нэг чинь. Одоо цагаан машин болчих ч тийм. Цагаан машин хараад одоо ч тэр машин дайруулсан гэсэн үг. Өсөөд машинтайгаа явж аваад тусгсан.
Тийм л юм шиг байна. Тэрээр энэ удаад үйл явдлыг мэдэрч томтой мэдээлэл өгч чадсангүй. Дэсэх гэсэн тийм. Дэсэх. Тэг өнөөдөр бодвол нэг онгод нороог л үйдэр байсан юм билүү. Тиймээс маш их ташаа мэдээлэл өглөө шүү дээ. Багт буруу мэдээлэл хэлээ. Тийм одоо жоо юу л одоо их төөрлөө. Тийм. Тэр учраас энэ яриад байгаа юм бол алга байна. Тийм. Юу ярих вэ нэрэ? Даалгавар гүйцэтгэхээс сүүлчийн оролцогч Мандуухай. За ямар ч байсан лаа маань насахгүй байна. Тэгэхээр энэ хүн нас орсон хүн байна. Нилээн дээхэн үеийн одоо зураг гэсэн үг тийм өнгөтэй биш ерөөхдөө хар бараан, хар цагаан зураг. Хар цагаан зураг. Дугтойнд хар цагаан өнгөтэй зураг хийсэн байгаа. Хар цагаан эрэгтэй хүн насны хувьд 50-аас дээш настай. Тийм залуу хүн бол биш. 50-аас дээш настай. Энэ хүний одоо амьдралынх нь одоо сүүлийн нас барахаас өмнө одоо энэ хүн яг амьдарч ирсэн тэр мэдээллүүд нь орж ирж байна л да. Маш олон хүмүүстэй харьцдаг. Олон найз нөхөдтэй, олон танилтай. Тэгээд ийм албан тушаал бичиг цаас ч юм уу ямарваа нэгэн тодорхой нэгэн албан тушаалны харшдаг. Албан тушаал харшдаг тий. Энэ хүн нас барахаас өмнө бол үхлийн шалтгаан нь ер нь бол яг өөрийн сайн мэддэг одоо тэр хамт ажилладаг гэх юм уу тийм найз нөхдийн холбоотой нэлээд сайн танилуудтайгаа нэг тийм маргаан үссэн одоо үйл ойлголцол гэсэн үг. Тэрнээс улбалаад одоо энэ хүний одоо яг үхлийн шалтгаан нь гарч ирсэн. Тэр маргаан зөрчилдөөн одоо энэ хүнийг яг үхэлд хүргэсэн гэсэн үг. Мундаг хэлж шин. Бараг болсон явдлыг хилээд байгаа юм шүү. Хүнтэй маралцсанаас жамаалцсан. Тий одоо яг үхэх шалтгаан нь бол ямар ч байсан тийм маргалдаан үл ойлголцол тийм байдал үүссэн. Тэр нь яг өөрийнх нь яг үхлийн шалтгаан юм байна. Тэрнээс нь бусдын гарт амиа алдсан гэсэн үг үү? Тийм бусдын гарт амиа алдсан. Энэ одоо таньдаг хүмүүс нь одоо энэ хүнийг одоо нэг басны захиалах гэж хэлж болохоор аллах л гэж ерөөхдөө хэлнэ. Энэ захиалах даллаг байсан уу? Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны улс төрийн төвчөөний 1985 оны 5 дугаар сарын 3-ны хуралдаанд Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Жамбин Батмун хэлэхдээ намын эсрэг бүлэгт холбогдсон хүмүүстэй ямар ч яриа байхгүй гэдэг нэгдсэн ойлголттой байх хэрэгтэй. Лоо хууз төмөр очир өөрсдөө хотод шилжүүлэх асуудлыг төв хороонд тавьж гүйсэн. Жалнаажав намын хянан шалгах хороог дайрч хэд хэдэн юм төв хороонд бичсэн байгаа. Тэдний үлдсэн хэрэг бол улс төрийн асуудал. Тэд намын шугамаас эсрэг байсан улс. Иймдүүд тухайн үед гаргасан намын шийдвэр шугам дээр хатуу зогсох хэрэгтэй гэж ярьжээ. Эсэргүүнээр зүйлгсэн хүмүүстэйгэн Монгол Ардын Хувьсгалт намын удирдлага цаашид хатуухан хандхан илэрхийлж байсан нь эндээс харагдана. Гэсэн чинь явдлаас хэдэн сарын дараа тус намын бүгд хуралдах тов гарчээ. Энэ хурлаар Жалнаажав төмөр очир нарыг загаатгах, хотод шилжүүлэх асуудлыг хэлэлцэхээр намын дэд удирдлагын хүрээнд ярилцаж эхэлсэн байдаг. Нас нь өндөр болсон, эрүүл мэндийн сайнгүй байснаас хотод шилжүүлэх асуудлыг төмөр очир Монгол Ардын Хувьсгалт намын төв хороонд удаадараа тавьж байжээ. Тиймээс бүгд хурлын өмнө намын төв хорооны нарийн бичгийн дарга Молом Жамц төмөр очирын эхнэр Нинж Бадгарыг хүлээн авч уулзахаар болсон байна. Нинж Бадгаргаа өргөдлийнхэн хариуг авч Молом Жамцтай уулзахаар Улаанбаатар хот руу явсан байна. Яг энэ үеэр аллаг болжээ. Үхээс өмнө яг энэ хүн одоо яг биеийн байдал, одоо сэтгэл санаа, одоо ер нь бол одоо энергийн хувьд бас нэлээд тийм дороотцсон, сул байсан гэсэн үг. Бие мөтөөс юу гэж болох вэ? Ер нь л бол ямар нэгэн зүйл тийм шаналлалтай, одоо тийм зовёртой, сэтгэл зүйн хувьд ч тэр одоо яг өөрийнх нь эргэн тойрны одоо хүрээлэл ч юм уу ямар нэгэн зүйл тийм өөрт нь бол айгу тийм
сэтгэл зүйн хувьд бол тийм шаналл бол байсан. Дагаад эрүүл мэндийн ч гэсэндээ бас яг тийм сайн бол байгаагүй. Энэ хэрэг яг одоо олон жилийн өмнө тий бараг 10 бараг 20 жилийн өмнө гэж үзэх юм бол тухайн үедээ одоо бас нэлээд олонний одоо анхаарлыг бас татчихсан. Одоо хүмүүс бас их сонирхож тухайд бас олонний анхаарлыг бас татсан тийм хэрэг байна. Үхээсээ өмнө одоо тэр үхэл болох одоо өдөр гэх юм уу тий. Ямар нэгэн тийм үйл ажиллагаанд одоо хурал цуглаан ч юм уу тийм үйл ажиллагаанд оролцсоод тэгээд тодорхой хэмжээний согтууруулах хундаас хэрэгэлсэн байсан. Хэргийн газар дахь 3 стакан болон том шилтээ нэрмэл арх байсан бөгөөд далигааж согтууруулах хундаа хэрэгэлсэн байсан. Тэгээ ямар ч гэсэн энэ хэрэг бол илрээгүй. Тэгээ бас нэлээд удацсан учраас одоо цаашдаа ч юм уу илрэх бараг миний хувьд боломжгүй гэж мэдрэгдэж байна. Тэгээд одоо үхлийнхэн шалтгаан тэр хүн яагаад үхэлд хүрсэн байж болцшгүй гэх юм бол юм цохилт гэмтэл одоо ерөөдөө одоо маш их цус одоо алдсан байна. Надад бол толгоол гэж мэдрэгдэж байна. Далигааж толгойн тус газраа хүчтэй цохилт авснаас амиан алдсан. Одоо өөрт нь уул ингэж хийх ёстой төлөвлөж исэн тийм ажил одоо тийм төлөвлөгөө тэр зүйлүүд байсан. Тэгэхээр яг тэр үхэл бол яг гинтийн зүйл байсан. Тэрнээс биш өөрт нь дахиад амьдрах нас тэгээд хийхээр төлөвлөж исэн ажил тэгээд гэр бүл одоо бүх зүйл байсан. Яг тэр зүйл бол одоо энэ үхэл бол одоо тэр хүн бол яг өөрийнх нь хийж дуусгах ёстой яг амьдрал тэр зүйл нь бол биш. Ямар ажил мэргэжилтэй байсан, ямар ажил эрхэлж ирсэн тийм мэдээлэл байх уу? Надад бол юм албан тушаал тэгээд эрх мэдэл тэгээд мөнгө гэдэг үг орж ирж байна. Тэгэхээр ямар ч байсан тодорхой хэмжээний төрийн алба бас байж магадгүй болов. За баярлалаа танд. За. Оролцогч Мандухагийн өгсөн мэдээллийг оновчтой сайн байсан гэж нэвтрүүлгийн зочин сэтгүүлч Заяавт дүгнэлээ. Тэр ярьж байгаа зүйлээс бол нэг юм болохоор зэрэг юм бол тойд бол согтуулахын дандлыг хэрэгэлсэн хэлж байсан байна. Гэс нэг тийм мэдээлэл байх юм. За. Яг хоо энэ хэрэг бас хугацааг нь бас нэлээд яриад байна л да. Тэгэхээр энэ бол 20 жилээс зөвхөн 20 жилээс өмнө болсон юм асуудал байна. Тэгээд цаашдаа цагаан зураг гэж мэдэрч байна. Тэгээд өөрийнхөө тэр зургийг бол яг хөнгөн тэгжлэн хуучны зураг байна. Цагаан зураг байна. Тэгэхээр хэрэг бол нэг 20 жилийн өмнө болсон асуудал юм шиг. Цаашдаа бол одоо хэргийн илрэх магадлал одоо том бүрэх юм байна гэсэн тийм л мэдээллийг ерөөхдөө тойрж ярьж байгаа шиг байна. Тийм тэгэхээр эндээс бол яг зарим нэг зүйл нь бол тухайн нөхцөл байдал нартай адилхан таарчлаа л да. Тухайн одоо сэтгүүлхэн дандлыг хэрэгэлсэн байсан. 20 жилийн өмнө гарсан хэрэг байна. Одоо тухайн хэрэг одоо илрээгүй стаж илрэх магадлал нь бага юм байна гэсэн мэдээлэл өгч байна. Тэр нь бол ерөнхийдөө бол нөгөөгийн байгаа нөхцөл байдалтай болтлоо тийм. Ойролцоо л да таарчлаа гэсэн үг. За өчигдөр мэд хөргийн эрхэм зэмлэгчтэй. За энэ 7 хоногт бид өхөн энэ цувралын үед анхны гэмт хэрэг дээр ажилласан. Монголын түүхэнд гарсан томоохон улс төрийн алхуудын нэг болох төмөр очиргаан хэрэг дээр та бүхэн ажилласан. Гэхдээ та бүхэн энийг мэдээгүй байгаа. Яагаад гэвэл дугтуг нээж та бүхэнд зургийг үзүүлээгүй. Тэгэхээр
Энэ хэрэг бол төмөр ашуугаа хэрэг байсан гэдгийг одоо та бүхэн мэдж авлаа. Тэгэхээр хэрхэн яаж хариуцлаа та бүхэн өөрсдөө мэдж байгаа. Шүүгчд минь одоо дүнгээ танилцуулна. Ерөнхий шүүгч таны хувьд энэ удаагийн даалгавар нэлээ төвөгтэй. Олон жил Монгол улсад бол таагч байгаа нэг ойсхын нэг. Ерөнхийдөө энийг бол бас нэлээ төхөөсөн таамтай гайгүй үзүүлэлтүүд байна. Хувьдаа бодож байна. За нэвтрүүлэгт хөндлөнгийн ажиглагчаар оролцсон. Баясаа таны хувьд. За миний хувьд ч гэсэн ерөнхий шүүгчтэй ер нь бол адилхан бодолтой байна. Энэ даалгавар бол гэмт хэргийн талаарх мэдээллийг өгөх даалгавар байсан. Тэр тусмаа яг хувцас тэрэг дээрх байдаг мэдээллүүдийг л хэрс үнэн зөв оновчтой хэлэх нь гэдэг юм дээрсэн. Тэгээд миний хувьд бас энэ сорилт дээр хоёр эмэгтэй оролцогч бол маш сайн оролцсон гэж. Хоёр эмэгтэй оролцогч. Хувийн дүгнэлтээ гаргасан байгаа. Хоёр эмэгтэй хин байна? Нэрийг хэлмээргүй байна. Хоёр эмэгтэй оролцогч байгаа. Тийм маш сайн оролцсон гэж бодож байгаа. За. За нэрийг хэлмээргүй гэж. Миний хувьд бол нэрийг хэлнэ. Хоёр оролцогч сайн байсан. Оролцогч мандуухай. Хэргийн талаар үйл явцыг нэлээд сайн төхүүлж хэлсэн. Яаж нас орсон талаар мэдээллийг бол бас өгсөн. Сайн байсан. Сэтгүүлч Заяа Батах бол таны өгсөн мэдээллийг бол маш өндөр цэцгэлтэй хүлээж авсан байгаа. Зам билгийн тулаан нэвтрүүлгийн шүүгчид зөвлөлдөөд энэ удаад 7 хоногийн шилдгийг тодруулахгүй байхаар шийдлээ. Харин нэг хүн нэвтрүүлгийг орхиж явах нь тодорхой. Магадгүй үзэгч та бүхэн хэнийг явуулахаа шийдсэн байгаа биз. Ингээд шүүгчдийн дүнг сонсцгоё. За эрхэм зөвлөгчтэй. Манай нэвтрүүлгийг орхиж явах зөвлөлтийн хэмбэ гэдэг дээр шүүгчдээ саналаа өглөө. Нэг оролцогч биднийг орхиж явж бид цааш зургуул олдох ёстой. За ингээд та бүхний хард хэлэхстэй анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Бат дэлгэр. Та манай нэвтрүүлгийг орхих боллоо. За баярлалаа. Таны хувьд нэвтрүүлэг маань үүгээр дуусчихна гэсэн үг. Тань манай нэвтрүүлгийг хийж оролцсонд баярлалаа. За зөвлөгчтэй бид зургуул олдлаа. Бид зөөрсөөр байна. Дараа 7 хоногт бидний нэг хүн орхиж шилдэг 5 зөвлөгтөнд тодорхойлно. Дараа 7 хоногийн хувьд та бүхний хувьд шийдвэрлэх тулаан байх болно. Бүгдэнд нь амжилт хүсье. Эрхэм үзэгчдээ зөвлөгийн тулаан нэвтрүүлгийн энэ 7 хоногийн сорил шүүлт дууслаа. Манай нэвтрүүлгийг нэг оролцогч орхиж явснаа 6 зөвлөгтөнд цааш нэвтрүүлгийг үргэлжлүүлэх боломжтой боллоо. Ингээд эх 7 хоногийн яг энэ цагта иргэн уулзъя. Энэ бол Зам билгийн тулаан 8.